Би бага багаас том болж эхэлж байна. Хөнгүүрийг хөгжилтэй байгаа ч гэсэн та нартайгаа бүх их хөгжилтэй байх болно. Би гоё бичлэг хийх гэж хичээж байгаа. Чаавас like and subscribe дараарай. Грэмикс гэдэг хүнийг таних уу? Би ч бас танина. Олон subscribe тэй болохын тулд like ба subscribe дараарай гэдэг би ч бас тийм шиг болохыг хүсэж байна. Би тоглоом тоглож байгаа юмыг харуулах ч дуртай. Даанч. Жож. Та нартайгаа үргэлж гоё явах болно доо. Би бууж өгөхгүй. Тийм бэ. Би бууж өгөхгүй. Та нартайгаа шүү дээ. Subscribe бас like дараарай. Би like дарж бас коммент хэсэг дээр бичих юм бол нөгөө таны бичсэн биш таны бичсэн юмыг бичлэгүүдийг чинь харж дандаа лайк тавих болно доо. Коммент хэсэг дээрээ бичээрэй. Одоо танд нүүр царайгаа та нар яаж AI хийгээд байгаа юм бас? Би AI хийж мэдэхгүй. Дараа л тайлбарлаж өгье. Өнөөдөр шөнө болчихсон. Шөнийн бичлэг унтахаас өмнө шүдээ угаагаарай. Бас ус уугаарай. Заавал шүү. Ойлгосноо? Та нар би одоо дөнгөж л 7 настай болж байгаа. Нээрээ нэг хэлэхэд мартсан нэг зүйл байна. Нөгөө та нар яаж TikTok хийгээд байгаа юм бэ? Биш, TikTok биш, би TikTok яаж бичлэг хийх юм мэднэ. Харин та нар яаж AI хийгээд байгаа юм бэ? Би мэдэхгүй байна. Маш их. Би дараа AI хийх болохоор санаа зовлон.